Артуза үзүүлж байна. Зохиолч Мөнхбаатар. Усны хэрэгний жолооч. Үүлийн цанаас үүл сүвсийг говийн их цадам. Уулын цанаас уул сүврэх алс хязгаар нутг руу үнэн сонины сурвалжлагч Урангу үнний ирэлт гарч сурвалжлага хийхээр зоржээ. Тэмүүлсэн хүслэн залуунаас тэмдэглэх ажил нь үнний дуу тэмцэх газар нь тэвхийсэн тал. Хараа үлгөөсөх говийн бараа сонингийн бүдэг зураг шиг бүрэлдсэн харагдана. Гурван өдрийн тоосон даруулж гурван шөнийн салхинд алгадуулж дэржигнүр замаар цахилан явсаар зайдаг алсын бөглөө сомд арай гэж хүрлээ. Хол хязгаарын буйдган сүрн хон дэлстэй уудам говийн ганган зэрлээ хагсан үнээр дунд торолцсон харагдав. Сур муусны үзүүр тогтсон элсний тоосыг сарниулж сольбит жилсэн бие тэнцэж ядан очиход ангамал тал алгаа тусан аамийн хөөрг шиг элгэмсүү өгтөв. Аяншсан гээчдийн нурууг нь амрааж агсгаж хүлээг нь гарган тухлава. Сонныхан ирсэн чимээнээр сумын дарга сандран хэнэггүй хэдэн орлогч захирагчаа цоглуулав. Холынхныг өрөөндөө элэгсэг дот нь урин ирүүлээд нутаг усаа танилцуулан амдрал ахуйгаа дэлгэж аж байдлаа хөөрцгөө. Сурвалжлага хийхдөөл нар сумын зон олон божигнан торгон дээлээ бэлдэсгийж гойхон үгээ давтасгийж гутлаан гаргаж бүсэн зэхэд орон гаран холхцгоо. Хинээсэн жохом ярислаг эхлээд хин дээр цэглэн дуусахгүй. Тэр гүртэл сурвалжлагчийг дагаж дуран дорж үзгэн дүртгөр бидүүхэндээ өрсөн бивинээсэ сорог тавин хүлээцгээлээ. Урунго бүсгүй сумын арын долгод дээр гарч салхиланга худгийн ус шиг хархан нүдээрэ холих тэнгэрийн хаяа руу ширтэн уртаар шүрсэлдэв. Цэлгэр гэхэд дэндүү удам, бөөд гэхэд дэндүү алсхан энэ сайхан говийн усан зэрэглэн сэтгэлийн дотор хур буулгажээ. Алтан үсэг амин өгүүлэмж эрэх мэт алс гол руу сарвчлан харснаа үүлэн зинхэр альчуура мөр давуулан хөнжүүлээд салхи хүсэмжлэн хэсэг зогсов. Тэр дуур худаг дээр усны ган адсан морин тэрэг харагдан. Нэг хүн бөгөлцөн байгаа нь алсаас бүүр түүрхэн. Худгийн бараа харсан бүсгүй хүйтэн усаар толгоогоо шавшиж пансан альчуура норохгоор толгодоос уруудан хурч очлоо. Ингэний аруул шиг тоостаасан бурд царайтай хижээлэр ган дүүрэн усаа цалгуулсаар морин тэргээ эргүүлж сумын зүг харуулан зогсов. Тэрээр ховоогоо худгийн амсар дээр тавиад алсаас ухан ирж яваа залуу бүсгийг хүлээцнэн сулаа. Аман цангаж халуун дайгсан хүн мал гудаг бараатан эрдгийг хэдийнэ мэдэх тул ховоотой усаан дадаж бүсгүрүй сарваа. Танан цагаан шүдэ яралзуулан инээмсэглэх хотын бүсгүй усны тэрэгний жолоочтой мэдлснэ уран цэмцгэр гараа тосож худгийн хажуугийн дэрэс бараатан зогслоо. Өнөөхөр ховоотой усыг гар дээр нь савируулан асгаж өгөхөөл сурвалжлагч бүсгүй тастаа сөхрөн баясаж уснаас амсан дугундаа хүргэж үс гизгэн норгов. Сүрчигний өнөр хангалуулсан яргуу хэтэ цэнхэр альчуура базаж дэвтээгээд мөрөн дээрээ тоглоо. Танд их баярлаа. Сэрүүцэд сайхан болчихлоо. Таны алдар хэн бэлээ? Ингээхэд сайхаар ядамхан бүсгүй рүү ширтэн. Миний нэрэд Балчин гэдэг. Ах нь яах вэ? Насараа жолооч хийсэн хүн. Энэ утхын ууган иргэн ганц үтгэ. Ингээснэ хэсэг үгээ болон өөр зүйл асуу. Ингээд та нар сайн явж ирв үү? Хот зүг рүү сайхан зун болж байгаа юу? Ингээж доглонгүй асууснаа бидүүхэн санаа алдаад сонингийн заасаар ороосон тамхиан асаав. Эрийн талын эзэн болсон тэрэрийн бодолд торсон далтын гунгийг өнөөх гэрхай бүсгүй сэм ажгилжээ. Наранд замнах тамхины утааг сонирхон харцавхтаа нүднээс нь учиг лавлан цоо ширтв. Өөрийг нь харцаараа байцаад цугаа залуу бүсгүйгээ санаа зовсон Балчин тамхиа нарж дуусгаад усаан түгэхээр ухасхийн бослоо.
бүсгүй түүний гарыг чангатгаад, би тань шиг гурван ахтай хүн ах нарын дүр төрх нөмөр халамж үг ярэ хичнээн сайхан билээ дээ. Өнөөдөр танад зочлон очно. Та хүлээж авах үсттэй. Ингээв. Балчин хотын хээцэр бүсгүйг ингэж хэлэн чинэ санаа гэдэл балмагдан сандарч. Яг юу хэлэхээ мэдэхгүй л байна. Монгол хүн орж болдог овоохон юм чинь ороод гарахгүй да дүү минь. Ингээлээ. Хашаанд нь хашигдаж хэвэг тэжээлээр ондорсон хээр морин ядар бие чивхрүүлэн ясмаха чангалж эст нухланга тэргээч ирсээр сум руу одлоо. Бүсгүй тэндээ үлдээд ходгөрөн өндийн өөрийнхөө дүрсийг тойлтон суусна нойтон альчураараа хүзүүгээ арчин алсын бараа ширтв. Толгойд манхны цанаас ноосоо гуйж болон гурван тэмээ эрц өгсөд хотын ихэмсэг бүсгүйгээс уус хордож хамраамаа төрөглөн толгоогоо цагсрав. Урангоо инэмсэглэн болсноо арав ховоодоод амрав. Дахин арав ховоодоод амрав. Амраад босхын хооронд онгоцтой усыг хогс орчхоод бүсгүйр үл иншэртэг тэмээдийг энэ удаад бүрэн улсалгаар дахин арав ховоодоо. Тамира барагтал тав ховоодод хотгийн хажуугийн чулуун дээр лакхийн суулаа. Тэрээр инээмсэглэн хүлээж ягараа одоохон ингээд 100 ховоодов. Амарч, сууж, босож тонгоосоор дундуур дүүрн бүмэд ямарч гисэн 105 ховооджээ. Амны цангаа гаргаж аль чадлаараа тусалсан бүсгүйд айнаа талархсан сайх гурван тэмээ хариуд нь хорглоо унгаж баярласнаа илэрхийлээд Аажухан алгасаар гудхаас холдон явлаа. Сүлдсэн бүсгүй нэмсэглэн харц суусна хэсэг амраад сум руу алхажээ. Урангоо тэр оройдоо бачингийнхийг залгаж аваад гэрт нь очлоо. Сумын айлуудын хамгийн урд игнэний аргар саргар хашаанд таван хантай том гэр дүнхэн харагдав. Гэрийн бүрээс нь урагдаж самраад хатавч тойрон нойрхой харагдав. Хашааны хаалгыг тогшонго дотрохыг ажин харвал дугуй хагарсан усны машин хэдийн элэгдэлд ороод мөнхийн зөксөлдөө морилсан байлаа. Гэрийн хаалга савгитэл нээгдэн 10 гаруй насны сэрэглэн борох үе гүн гарч ирсэнэ. Аав, ирээгүй байгаа. Та орох уу? Ингээв. Урангоогийн берсэн тортой юм руу хүү сониочхан харцаар ширтэн яагуужраа болохгүй хэсэг зөксөв. Их чинь хотоос ирсэн сурвалжлагч урангоо гэдэг хүн байна. Аавтай чинь уулзсаар тохирсан юм. Ороод хүлээж авах уу? Ингээхэд хөө баярлан нэмсэглэснэ. Тэгтэг ихчээ. Ингээд гэр рүүгээ эргэнгүүлээ. Урангоо араас нь даган явсаар гэрт оров. Хүү ганцаараа байх бөгөөд гэр орноо цэмцэлгэн гурил зуурч орон дээрээ дэлгэн тавиад хоёр ширхэг төмс арилган түүнийгэ хэрчилсүүлээ. Танаа сумын сургууль олон сурагчтай юу? Чи хэдхөр анги лээ? Ингээхэд хөө. Зөндөө алан хүүхэд сардаг би 5-р анги. Ингээв. Урангоо зориулж авчирсан тортой чихэр ундаагаа хөөд өгөхөд тэрээр баярлан босч аваад хойноо авдар дээр тавлаа. Баруун талын авдар дээрх модон жаастай зурнуудыг урангоо сонирхон үзв. Балчингуй залуудаа сайхан хэрвэжээ. Эхнэр нь бас их үзэсгэлэнтэй бүсгүй айж. Тэд хүүгээ дундаа суулган инээд хөөрөнд умбажээ. Зүргөө томоор угаалгаад дээд талд байрлуулсан нүдэн дулаахан сайхан харагдав. Энэ зурган дээр чи хэдэн настай байсан бэ? Ингээхэд хүү. Би 3 настай байсан юм. Танай гэр бүлийн хамгийн амьдан зураг байна. Чи яасан хөөрхөн гараа вэ? Ингээхэд хүү баярлан инээснэ. Ээж маань хотоос цаашаа байдаг. Ингээлээ. Оо, тийм үү. Их чинь яаж мэдвүлээ те. Ээж чинь хэзээ ирэх вэ? Ингээхэд хүү. Мэдхгүй. Гэснэ. Жижигсэн дүмсөө савнт гэж тавлаа. Хүү өхөөсөө босож гараа угаагаад урангоод цайгэж гамбер дөхүүлж өгөө. Долоо хоногийн мегмар гар их тамарч босод өдөр нь худаг гэрийн хооронд холгож явсаар ядарт үлдсэн балчин гэртэ ганхан орж ирэв.
Дуухны үлс нь бүр зааш нүдэн гархилжээ. Тэрээр урангоо гарснаа гал бүрсэн нүдэ цахин инээмцэглэж, гадуур хувцаа тайлан нүүр гараа угаав. Хүү аавдаа цай хийж өгөөд хоолоо хийхээр галтгүйж тогоогоон тавив. 13 настай хүү хичнээн шалмаг гавшгаа. Галтгүйгөө хээнэг барьж хоол ундаа хийж байгааг нь бишрэн харсан урангоо. Танай хүү чинь яасан ч юм бэ, ажилтай хүү вэ? Ийм сайхан ажилтай хүүтэй та ямар их хацтай хүн бэлээ? Гэхэд балчин хөлсөө шовтрон хойш суугаад. Миний хүү 3 настай. Би 30 настай байхдаа хаягдсан юм аа. Залуудаа хүн шиг хүн, ай шиг айл явлаа. Хязгаарын цэргийн нэгэн ахмад золтой эрхэм эхнэрийг минь дагуулан яваад бидний амьдралыг хөөтөд байгаа шиг хүмэрч одсон дөө. Ээжгүй болсон хүү минь хатуужил үзэж, эхнэргүй болсон би чинь тэмцэлэглүүлж 10 жил бидэн хоёр ачаа тэмцүүлэн зүтгэлээ. Одоо хүү минь том болж тус дороод сайхан л байна. Хэдэн цаас олж хоёр амаа тэжээхийн тулд гудгийн ус цэж өдөржин хөлсөө цовуулан амьдарч байна да. Дүү минь. Цагтай ахан жолоож явсан хүн энэ муу ямби машин тэтгүртэй гарч элэгдэж хэмгэрээд хэрэггүй болчихсон. Одоо ахан хоёр мориныхаа махыг зулгаан цаг наргүй зүтгэж явна гэж ярав. Урангуй ярьсан бүхнийг бичид тэмдэглэн суув. Балчин урангуур сэвэлзэн асах дөллүүгаа нэмцэглээд ядарсан ахыхаа элэг дог болсон амдрилыг бичиж яваад юу хийх вэ? Арай гэгээлэг юм ярих гэхээр надад тарин байхгүй. Гэв. Хүү ногоотой хоол хийж тэднэд дүүрэн дүүрэн аялан барав. Урангуу үхрийн борцтой өтгөн шүлтөө хоолыг амтрахан эдээд хүүг магтан саашаалаа. Ямар сайхан хоол вэ? Балчин хоолоо эдэд дуусаад хөлсөө арчин хоошоо суулаа. Одоо нэг усны машинтай болчмаар байна л да. Сумын даргад хэлсэн. Доривтой шийдэж өгөхгүй юм. Бодчил байдаг байгаа да. Гэв. Урангуу хэлснийг нь тэмдэглэж яваад. Би бас давхар хэлж өгнө. Гэлээ. Урангуу зургийн аппарат гарган тэр хоёрын зургийг аваад. Энэ зураг бол миний хувийн цамагт үлдэн. Та хоёртойгоо цаашдаа холбоотой байна. Би өөртөө хадгалахаар энэ зургийг авч байгаа юм. Гэв. Тэрээр яриа өрнүүлэн. Таны эхнэр их сайхан бүсгүй байжээ. Би тагуурын энэ зургийг хараад ямар сайхан гэр бүл вэ гэж бичир цуллаа л да. Гэхэд балчин. Тэр минь цэргийн ангид тугаж байсан юм. Би юм уу ханигаа буруу толдгүй. Говийн ангсан талд гол шарагдан түм нэмтний хоол гэж хэдэн жил зөөдөрсөн хөөрхи. Одоо ходоо цаашаа цэргийн хуваранд тэр хүнтэйгээ цэмбэлцэж явна гэвлээ. Хөөгийн минь их 60 жил яваа бол хамаатай юу да. Бид хоёрын үйл үүгээр дуусан л биз. Гэв. Урангуу тэр хоёрыг өрөвдөн хайрлаж бараг л нулимс унгах шаху. Хүүч нь удахгүй бүр том ир болж таныг жаргана. Ийм багасаа жигтэх нь ачтай хүү. Үнэхээр бахархалтай байна. Гэлээ. Болчин хөлсөө шовтрон нээв хэлэхэд үрчхэр нүүрэнд нь баярын гээгээ тодорч байла. Хүүгэн үнэрлээд. Аавын хүү чинь том болоод надад усны дэрэг авч өгнө гэсэн шүү. Гэлээ. Урангуугийн авчирж өгсөн тортой эмийг аав хүү хоёр уудлан бивийхэн амруу жихэр хийж өглөө. Хүүн хуурай альчураар аавынхан духны хөлсийг ачиж ундаа аяглан ойртуулхыг хараад хайр гэж юу байдгийг эндээс л олж үзлээ. Хүний амьдралын арен бараан дунд бүдчин яваа эцэг хүү хоёр унах биш тэмцхийн зоргоор хорвоог уйраж санаж бэдгэрэх сэтгэлийн галыг зүрхэндээ дээдэлж ад чулууны ирмэг шиг алгуур хүн илж яваа нь үнэхээр энзгэл нариулээ. Манай сум хул хул хотоос 1400 түүнээс минь 1500 километр гэхийг нь сонсоод урангоо золтол уйлчихсангүй. Үргэлж аргаж явдаг нулимс нь уй уй уйрлээд ансаг норгон цэлэлцэх нь үнэхээр хэцүү байлаа. Айлд орж ичгээд уйлалтай нь биш. Ингээч өөрийгөө дотроосоо занд чин тэвчилцөө.
Яаж би хот руу буцсан да? Ямар их хол нутаг билээ дээ? Ингээч бас зүрхшэн бодов. Ангийн буруу өдөртөө дээлийн өнгө норгод ариллаа. Тэгснээ шүн дөлөөр тэнгэр бүргэж дээр болбан шаглаа. Сурвчлагч үсгэн хишиг буйныг бишрэн сум даяараа багтан цаашав. Ховтой хүн хур бороонор гэдэг болохоор хотын дэгжин бүсгүй айгам говд аадар дагуулан ирсэн гэцхэжээ. Унган зангараа эв зангидан цүүн цагаан сэтгэлээ дэлгсэн хөдөөний хүмүүс хичнээн сайхан юм бэ. Санаа бодол нь эвдэрч гэмтээгүй ариун дагшин цэвэр дунгалгаараа байгаа нь магтаж бичээд баршгүй гайхамшиг байлаа. Урангуу өдөртөө сумбагийн хурал сууж, орой үдшилэгт орж сумынхантай танилцав. Хөнгөн огшмийн аялгаунд цогж явхатай бүжиглэх сумынхан сурвалжчийн сургаар улаан буландаа багтаж ятан цугларжээ. Аяны богцоод өргөн ол зам гихтэй харинж баярлал залгисаар гурван хоноод үнэн сонихан буццаалаа. Аав хүү хоёр урангууд уудтай харуул ингний хоромог авчирч өгөөд тэднийг үдэж өгөө. Гойлын дээлээ өмссөн ээжүүд замын дөрөө милааж араас нь сүү хөргөн хоцорлоо. Аа хөрхи, агарын сайхан хөдөө нутаг алсхолын алтан гоо мөнө. Албан томилтоор аялалд гарсан ажилчид альжаалгүй сайн явсаар хоттон ирцгээлээ. Урангуу эрэнгүүтэй замын тоосоог өвч амарч тугалж аваад үзэг цаасаа нийлүүлэн ажилдаа шуурхайлав. Цаасны голд тодоостод томоос том гарчиг тавив. Усны тэрэгний жолооч гэж бичээд догол мөрнөөс алсгын цинхэр говийн зэрэглэн донд усны тэрэгний жолооч бүртэлцэн харагдана. Ижид хаягдаж озарсан инхий хүрээ элгэндээ дэвэн эцэс цөлсшгүй тэмцэн зүтгэсээр ухаан суулгажээ. Эцгарын зэргийн ахмад золтныг даган удсан ихнэрийгэ буруудахан байтугай болж дээ тэр минь гэж цуугаан хүмүүний сэтгэлийн ямар их бодом зайвэ. Яасан бахтам хүнлэг чанар билээ. Ижи минь бие бодороо хүн том болоод аалгаа дагуулан очино ингэж хэлэвэлсэн үгийн ухаан ямар уужим юм бэ. Хорвагийн хаанаас би ийм сайхан үгийг олд сонсголээ. Элсэн ширхгэн алт шиг шижирдсэн ингний бойлоотай эмцэгхэн говь хүний хайлан суудаг юм аа. Ижигээ сонсон хүү гундаагүй. Эхнэрээ хайрлсан хэр ултаагүй. Сэтгэлийн ундраган хутгийн ус шиг мэлтрэн байна. Усны дэрэгний жолооч ус дүгээ сайрл. Өргөжлөлн битсайрл байв. Үнэн сони ихний дугаар дарсан нийтлэгийг олж унсан цэргийн дарг эхнэр рүүгээ сонингоо барин гүйжээ. Өдөржин шүнжин уймарсан гэж эрн нөхөр хүүхдүүдтэй очихор тансаг шаваа амдэрлаа үүр дөрхөн нутгийн зүг хөдөлжээ. Давилан явсан залуунасаа цэргийн даргын өөр дээр өрхөөд долвчаа дэвсэн хөгшин хүн шиг нисэн оджээ. Гүзээ талцсан дарга юу ч хэлж чадсангүй. Жилийн дараа урангууд алсхавын ухаалаг үгээс талархлын загтал иржээ. Аав нь шинэ машинтай болж усаан зөвсөөр байгаа гэв. Хүүн ээжтэй болж хичээлтэй явсаар байгаа гэв. Хоёр морин ижилтэн очоод өнг засан таргалсан гэвэ. Талсар дүүрмэн гэр дүрэн гэгээ зазарсныг ухаалаг хүү тоочин биччээ. Аз ширглаар бэлхуулж баяр хөөр дөрүл зүүлсэн баахан сайхан зүйлийг хөөрхөн гараараа цэнцээ тэлбижээд хамгийн сүлд нь манай гэрт дахин зочлороо бид хүлээ сар байх болно урангуй ихчээ танд баярлаа гэжээ. 2020 он Улаанбаатар хот